За, ингээд Монгол улсын эртний нийслэл Хар барамтад дэлгэцэн ингээд явж байна. Яг Хар барамтын хуучин одоо хашаан дотор ингээд явж байна. За, Өвийн нууранд ирлээ. Өвийн нуур маань яг энэ дээрээс бол маш их гоё юм байна. За, ингээд Өвгийн нууран дээр ирлээ. Өвгийн нууран дээр маань завь байдаг юм зав. Тийм ажил болдог хоёр талаа маань ингээд явж байна. Хоёр За, ингээд явсаар одоо Худгай аймгийн Шивгэн сон гэж байна. Байргаар юм аймаг байна. За, Гандар сайхан уу, ядарч байна уу? Одоо хаашаа явах вэ? Аа, Улаан сумаар. Замтайгаа хэзээ нийлж ирэх вэ? Зогцноо. За, ингээд Дэлгүүрийн одоо ирж байна. Булган аймагт одоо Хотогөндөр, Хишигөндөр гэж хоёр сум байдаг. Одоо бидний ирсэн байгаа энэ сум бол Хишигөндөр гэдэг сум байгаа юм аа хүмүүсээ. За, бид нар явсаар Булган аймгийн Орхон сумд ирсэн байна. За, Орхон сум бол яг Орхон голынхоо. Хөвөөн дээр байдаг их сайхан сүм байна. За, Орхон голын гүүр байна. Бид яг орж Орхон голын гүүрний хажууд зогссон байна. Явсаар Булган аймгийн төв Булган хотод ирж байна. За, ингээд бид нар одоо Булган аймгийн төвөөс гараад өндөр сумын зүг дэлхийн жолоод болж байна. За, ингээд бид нар Булын гүүр дээр орсон өглөө ингээд Булган аймгийн Өтөр өндөр сум орж ирж байна. Алтанбаатар магтар зүүн Алтан өндөр одоо Булган аймгийн баруун талын Төлшүүл аймгийн залгын юм сум байна. Одоо энэ Алтан өндөр сумаас 100 км явбал Төлшүүл аймгийн Тариалан сум орно. За, тэгээд Тариалангаас цааш 100 яваад дөрвөн орно. Ийм маршрут байна. За, ингээд Хөвсгөл аймгийн Өрөөс хотод ирлээ. Хүүлэн хөх тэнгэрийн дор, хүний гэрэлтэй ертөнцийн дээр мөнхийн од мөрөн хотоо дэлгэрхэн мөрнийхөө дэлгүүхэн хөвөөнд шил толь шиг шигтгээ чимэг шиг гялалзуулсан гялтгануулсан аймгийн минь алдар суу. Оршид нь Хөвсгөл, оргил нь бүрэн хаан, урсгал нь дэлгэр мөрөн, уянга нь дэлтэй цэнхэрээ. Хөвсгөл чинийхээ хөрсөн дээгүүр хөрвөөж, Хөвсгөл чинийхээ хөвч тайгаар хөлхөж, өссөн үрс чинь, өөдөлсөн иргэд чинь бадаг шүлгээ өргөн барь, баранзад хадгаа дэлгэм барья. За, ингээд Хөвсгөл аймгийн Мөрөн хотод ирлээ. Аялал маш сайхан явж байна. Увшил аймгийн одоо бүхий өргөө спортын орд юм байна. За ингээд багаараа завь завь. Энэ ямар ард вэ өмнөхөө? Аа за, би ард нар ирж байгаа юм аа. Маш гоё явж байна. Дээшээ гарчхаад ирсэн. Одоо ингэ буцаад зөөрэй явнаа. Энэ бид хоёроос. Тий. Надад өмсч. Өмссөн юм уу? Энэ хэнийх юм? Гандар чи өөрөө энд ирж чадах уу? Тэр дараа өндрөөрөө. Явахаар бууж байна. За, эндээс Хөвсгөл далай маань бас маш сайн харагддаг юм байна. Наадмын амралт. Байсан. Алхам байсан. Гэрт. Нааш амар. Тэр араа. Наман бод. Хурдан сэрдгийн хороо нь хайшин байдаг юм л даа. Тийм үү? Тайраад яваад үзэх юм уу гэгээ тэ. За, завь явж байна. Торт. За бай. Торт өндөр тоосон хүмүүс явж байна. За. Баг хязгаар нь харагдахгүй ийм сайхан далайд. Үнэхээр гоё байна. Монголын их амар амгалан энд л байна даа. Тэр гурван хотоос Хувьсгалт аймгийн Шинэ сум руу явж байна. Тэгээ явж байгаа зам маань бас алсуураа өгсдүүр энэ модтой томуудыг давж харах ийм зам байна. Зөөлөнгийн даваанд ирлээ. За ингээд Хар харан сумын Эрдэнэ хэл рүү орж ирж байна. За хууч одоо Эртний нийслэлийн маань мөнгөн модны суурь туурн байна.